хүүхдүүдийг сургадаг ерөнхий боловсролын 6 сургууль байдаг. За өнөөдөр тус сургуулийн сурагчдад зориулж энгийн 6 тэргийн цэртэ хүүхдүүдэд зориулсан лифттэй 1 автобус хүлээлгэн өглөө. Энэ бол 7-р сургуулийн сурагчдад зориулсан лифттэй автобус. Автобусны хойд хаалгыг онгойлгож лифтийг гаргаж ирэх бөгөөд тус лифтний тусламжтайгаа тэргийн цэртэ хүүхдүүд автобус руу чөлөөтэй орж байгаа маа. Энэ автобусыг Монголд анхудаа оруулж ирж байгаа байна. Өнөөдөр 7-р сургуульд 1 ийм автобус хүлээлгэн өглөө. Эний чинь бүр ингээд эхлээд оруулаад тэргийн оруулаад маш их чинь тийм. Энэ бол шууд автомат ингээд зогсож байгаа л шууд төрөл орчд энэ юм. Үнэн баяа автас бай. Урд нь бол нийтийн дэврийн хэрэгсээр хүүхдэд хичээлд нь хүргэж өгнө гэсэн ойлголт байхгүйсэн. Байхгүй л тийм. Нийт тий хөргөж оруулна тэр болгоно. Тэгээд нэг автобусны дотор чинь хүчигтэлц чинь энэ чинь ингээд суух боломж авахгүй л тийм. Тэгээд боломжгүй үедээ таксидээ боломжтой үедээ тэгэл өөр машинаар Баян шинэс чинь 7-р сургууль руу таксидчих чинь ирж очиж авах чинь яг 15,000 төгрөг болчих байхгүй. Автобус нь яаж орно, яаж бууна гэдэг бэрхшээл байдаг шүү дээ. Нийтийн унаад ийм хүмүүс маш сууж чадахгүй байгаа шүү дээ. Тэргийн цэртэгээ орох уу, тэргийн цэрийг эхэхгүй яах вэ? Энд бол эхэхгүй. Тэгээ ороо тэргийн цэр маань ята. Хөдөлгөөд болохгүй бүслөөстэй тусгаа. Ийм зориултын бүслөөртэй ингэж байж чинь. А тэгээ сургуулийн маань энэ юу автобусны маань сандууд бүгд хүүхд толгон суух бүслөөртэй юм бэлээ. Хамгаалтын бүстэй. Тэргээр бас их онцлог. Унас 116, 25, 63, 55 зэрэг тусгай сургуулиудад 6 ширхэг энгийн автобус мөн нийлүүлэгдэж байна. Эдгээр сургуулиудын сурагчид шинэ автобусаа хүлээн авч хичээл сургуульд аюулгүй хурч очих нөхцлөөр хангагдаж байгаа маа. Яг манай сургуулийн хувьд бол хурд нь 2 микрт байсан. Тэгээ одоо ингээд нэг автобустай болоод ингэснээр бол яг бүрэн утгаар хүмүүст авах боломжтой болж байгаа юм. Чи нэг автобусаар бол нэг чиглэлтэй байна шүү дээ. 3 автобус болсны 3 чиглэлтэй яваад хүмүүст авах боломжтой болж байгаа. Тэргийн цэртэ хүүхдүүдэд зориулсан лифттэй автобус 114 сая төгрөг, харин энгийн автобус тус бүр нь 98 сая төгрөгийн үнэтэй юм байна. Эдгээр 7 автобусанд нийт 700 сая төгрөг улсын төсвийн хөрөнгнөөс зарцуулжээ. Сургуулиуд бас хуучин бас автобус бийлдэ. Ер нь бол нэг автобус бүгдийг нь одоо хурж ажиллах төлөвтэй. А зарим сургуулиуд хүүхд чиглэлийн 22-р сургуульд бол энэ автобус бол хангалттай. Ягаад гэвэл дотоор байртай учраас хүүхдэн цөөхөн байна. А тэгэхдээ 63-р сургууль одоо тэр Бумаринд байгаа шуун фабрикаас хүүхдэн цуглуулдаг энэ хол явдаг бол автобус бол хүрэлцээ багтай л акад нэмэгдэх шаардлага байгаа бах үнсэл байгаа л гэж үзэж байна. Энэхүү энгийн автобус нь 24 хүүхдийн судалтай бол лифттэй автобус нь 17 хүүхдийн судалтай байна. Өнөөдөр ихүү 7-р сургуулийн сурагчид лифттэй автобустай болж байгаа бол цаашид бусад тусгай сургуулийн сурагчдад ийм автобусыг ээлж дараагаар нийлүүлэх юм байна.